Засгийн газар ойрхон солигдхон төрийн бодлого үйл ажиллагаа өрчлөгдөх цаг хугацаа алддгийн тод жишээгээр Нэмэгцэн өртгийн албан татварын хууль нэрлэгдэж байна. Ерөнхий сайдсан зандан шатрын зүгээс Нэмэгцэн өртгийн албан татварын буцаа олголтыг шатлалтай болгож улсын хурлын гишүүд ч нийтээр энэ хуулийг сурталчилсан байдаг. За тэгвэл ерөнхий сайдын сэлгээг дагалдан бодлогоо өрчлөх, хуулиудаа буцаах ажил хаврын чуулганы хугацаанаас хумсалсаар байна. Зандан шатрын засгийн газар 2025 оны 9-р сарын 1-нд өргөн байрсан төсвийн тухай хуулийг дагалдуулаад Нэмэн өртгийн албан татварын буцаан олголтыг шатлалтай болгож 500 мянган төгрөг хүртэлх худалдан авалтад Нэмэн өртгийн албан татвар тооцохгүй байх 1 сая төгрөг хүртэлх худалдан авалтад буцаан олголтыг 5% болгох өөрчлөлтийг оруулсан байдаг. За энэ хуулийг батлуулах үед тэргүүн шадар сайдаар одоогийн улсын хурлын гишүүн учид ажиллаж байсан билээ. Тэгвэл тэрээр ерөнхий сайд болсноор өөрийнхөө өмнө батлуулсан Нэмэн өртгийн албан татварын хуулиа хүчингүй болгохоор чуулганаар оруулж ирсэн нь гишүүдийн шүүмжлэлийг дагууллаа. Тэгээд нөт дээр нь иргэдээ нэг жоохон мөнгөжүүлчих гэсэн одоо өнөөдөр яг 6 сарын дараа ийм хачин эргүү парламент гэж юу нь юу гэдгийг. Дөнгөж гаргасан шийдвэрээ 6 сарын дараа одоо ийм яриа байж явах гэж. Таны хэлж байгаа бол үнэн. Тэгээ их хурд батлсан хуулиасаа буцаад авах нь зохимжтой биш ээ. Сая чуулганы судалгааны 1-2 сард тойрогт явахдаа ярьсан шүү дээ. За нөтийн тухай хуульд сайхан өөрчлөлтүүд орж байгаа. Иргэдэд хэрэгтэй өөрчлөлтүүд маш их орж байгаа. Та нарын 500 мянган төгрөгийн худалдаа авалт болгон чинь гар дээр чинь 50 мянган төгрөг үлднэ. Тэгэхээр өнөөдөр нөөтийн буцаалтыг нэмэгдүүлэх нь чухал байна уу? Эсвэл хувийн орлогын албан татварыг хөдөлмөрийн өсөй доод хэмжээнээс доош байгаа тохиолдолд бүтэн тэглэх нь зөв байна гэвэл иргэдийн орлогыг хамгаалах нь илүү чухал байна. Нэгсэндээ хөдөлмөрлж байгаа хүн бүрийн орлогыг хамгаалах нь цаашаа ажлын байрыг хадгалж үлдэхэд чухлаа гэж үзэж байна. Тэгсэн нөөтийн хуулийг ингээд хэрэгжүүлээд эхлэх юм бол 2 их найдын ахаад үндсэндээ ингээд 4 их найдын ачаа зардал үүсэж байна. Төсвийн орлого дутна. Тэр хэмжээнд бусад салбараас чинь татах нь байна шүү. Орон нутгийн дэд бүтц хөгжлийн бодлого чи хэрэгжихгүй байна шүү. Малчны нийгмийн даатгалын шимтгэлийг төлөхөөр болцсон шүү гэж орон нутаг тойрогтой ярьж явсан. Одоо яах юм бэ? Бүгдээр худалж болох уу? Халамж нүдэ болохгүй байгаа. Зорилтод бүлгүүдэд халамжилж чадахгүй энэ халамжийн тогтолцоо өөрөө халамжлуулах хэмжээнд очив. За улсын хурлын хаврын ээлжид чуулган завсарлахад сар гарын хугацаа үлдээд байна. Гэтэл баталсан шинжилсэн дөрвтэй эргэцэн зохицуулт байхгүй. Эсрэгээр ерөнхий сайдын сэлгээг дагалдсан томилгоонууд хийгээд өөрөө өөрсдийнхөө бодлогыг үгүйсгэсэн хуулийн өөрчлөлтүүд хугацаа авсаар байна.